Сонгогчдын нэрийн жагсаалтад байгаа өөрийн болон өөрийн байнга оршин суугаа хаягийн бүртгэлийн мэдээллээ шалгах зааврыг танилцуулж байна. Та www.election. Бүртгэл. Gov.mn сайтад хандан иргэний бүртгэлийн дугаар эсвэл регистрийн дугаар болон бүртгэлтэй хаягийн мэдээллээ зааврын дагуу оруулан аюулгүй хамгаалалтыг идэвхжүүлсэний дараа шалгах товчийг дарна. Ингэснээр таны мэдээлэл гарч ирэх ба эцэг эх болон өөрийн нэр, регистрийн дугаар, нас хүйс, дэлгэрэнгүй хаяг гэх мэт өөрийн мэдээллээ болон тойргийн хэсгийн дугаараа шалгаж, санал өгөх байрны мэдээлэлтэй танилцаж, хаягт бүртгэлтэй сонгогчдын тоог харах гэсэн хэсэгт дарахад бүртгэлтэй иргэдийн мэдээлэл гарч ирнэ. Иргэн таны мэдээлэл зөв бол мэдээлэл зөв гэсэн хэсэг дээр дарна. Хэрэв таны аль нэг мэдээлэл зөрүүтэй байвал зөрүүтэй мэдээллийг идэвхжүүлэн мэдээлэл зөрүүтэй гэсэн цэс дээр дарж утасны дугаар болон иймэйл хаяг тайлбар хэсэгт зөрүүтэй мэдээллийн талаар дэлгэрэнгүй бичиж илгээх товчийг дарна. Бид мэдээллийг шалган бүртгүүлсэн утасны дугаар руу хариу хүргүүлнэ. Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, Улсын бүртгэлийн ерөнхий газар.